2015 онд Монгол улсад болон олон улсад болох үйл явдлуудаас хүргье. Ирэх 2015 онд олон улсын спортын 14 арга хэмжээ Монгол улсад зохион байгуулагдахаар болсон юм. Нэр хүндтэй тэмцээнүүдийг их орондоо зохион байгуулснаар улс орноос сурталчлахаас гадна үндэсний шигшээ багийн тамирчид олимпийн ирэх авах дэлхийн чансаагаараа тэргүүлж байгаа өндөр зэрэглэлийн тамирчидтай хамтарсан бэлтгэл хийж туршлага хуримтлуулах ашуул бүгдэлтэй гэж үзэн бэлтгэл сургалтаа одоогоор эхлүүлжээ. 14 олон улсын тэмцээнээс дурдвал нисэх загварын дэлхийн аварга шалгуулах тэмцээн, Чингис хаан 2015 графри тэмцээн, дэлхийн шилдэг эмэгтэй шатарчдын графри тэмцээн, туйл зүр сэлэмний залуучуудын Аз ТВ-ийн аварга шалгуулах тэмцээн, хөлбөмбөгийн Эйшн Кап 2015 Азийн цомын тэмцээн, чөлөөт бүхий Монголиан Офен тэмцээн, практик буудлагын Монголиан Офен 2015 тэмцээнүүд тус тус зохион байгуулагдана. Мөн түншлэн Монголиан Майнин Экспо 2015 чуулга уулзалт 2015 оны 4-р сарын 1-ээс 4-р сарын 3-ны хооронд Буян тухай спортын ордонд болно. Энэ жилийн экспогийн онцлог нь газрын тосны салбар болон нефтийн үйлдвэрлэлийн салбарыг нэмж оруулж ирж байгаагаараа онцлогтой. Тэгвэл энэ хүч чуулга уулзалтанд Уул Урхая, Монголын үндэсний худалдаа аль жилдэрийн дийхэм мөн ашигт малтмлын газар оролцож байна. Мөн төшлийн эрх онд World Clean Coal уулзалт Монгол болох гэж байна. 5-р сарын 14-нөөс 15-ны өдөр зохион байгуулагдах юм а. Монгол улс нь нөөцний нөөцөөрөө маш их баялаг бөгөөд энэ төрлийн зах зээлийг өсгөх бүрэн боломжтой гэж үзэж байгаа учраас манай улсад зохион байгуулагдахаар болжээ. 2015 онд Монгол болох энэ уулзалтанд 180 гаруй зоч төлөөлөгчд оролцсон. 2015 онд мөн ITB Берлин үзэгсэлэнд Монгол улс түнш орноор оролцохоор болсон тата мэдээлэлэнэ. ITB Берлин үзэгсэлэнд хамрах үрээ хэмжээгээр дэлхий тэргүүлдэг үзэгсэл юм. Дэлхийн аялал жуулчлалын зах зээл бүтээгдэхүүлчлэгийг сурталчлах бололцоог оролцогч улс орнууд болон аялал жуулчлалын салбарын бүх оролцогчдод тухайлбал бүх төрлийн тээврийн байгууллага, зочид буудлын нийтийн хоол, тур оператор эцсийн хэрэглэгч нарт олгодгоо. Монгол улс ITB Берлин 2015 үзэгсэлэнд түнш орноор оролцох бэлтгэл ажлыг 2013 оноос эхлүүлсэн бөгөөд Дээрх үзэсгэлэн зохион байгуулах Монгол улсын ерөнхий сайдаар ахлуулсан үндэсний комиссийг байгуулан ажиллаж байна. Харин одоо үзэгч та бүхэнд олон улсад болох томоохон арга хэмжээнүүдийг танилцуулъя. Тодруулах юм бол 2015 оны 4-р сард NASA агентлагийн бүтээсэн эхлэн хөлөг онгоц манай нарны аймаг дах одоогоор тогтоогдсон хамгийн жижиг одоо гараг болох Церера нэгт очитно гэж үзэж байна. Энэ гарагийг 1801 оны 1-р сарын 1-нд Жюзеппе Пьяцци нээсэн бөгөөд Ромын эртний эхний хайрын бурхан Церерагийн нэрээр их үнэрлэжээ. 950 км диаметртэйгээр Церера нь бага гарагийн бүстэй хамгийн том хамгийн хэмжээтэй биетүүдийн нэг бөгөөд бага гарагийн бүсийн нийт массын 32% өөртөө агуулдаг байна. Сүүлийн үеийн ажиглалтаар Церераг бөмбөрцөг хэлбэртэй гэсэн таамгийг дэвшүүлээд байгаа юм. Мөн 2015 оны 5-р сарын 1-ээс 10-р сарын 31-ний өдөр хүртэл Италийн Милан хотно дэлхийн үзэсгэлэн ярмаг 2015 зохион байгуулагдах юм а. Милан хот нь ингэснээр түүхэндээ дэлхийн үзэсгэлэн ярмагийг 2 дахь удаага зохион байгуулж байгаа юм а. Өмнө нь энэхүү үзэсгэлэн 1906 онд Милан хотод зохион байгуулж ичээ. Энэ удаагийн үзэсгэлэн ярмаг Feeding the Planet Energy for Life нэртэйгээр зохион байгуулагдана.